Оюуны ирээдүй зохицуулбар сургуулийн Энхтайван багштай 5-1 ангийн суралцагч Г. Эрхэмбаяр би та бүхэндээ Монгол наадмын нэгэн төрөл болох шагаагаар бөхөцөг нислэг тоглоомоор наадаж үзүүлье. Энэ наадгаагаар хоёр ба түүнээс дээш тоглогч тоглож өөрсдөө дүрмээ зохион ярилцаж болдог. Морь, тэмээ, ямаа, хонь энэ дөрөв нэгэн зүрх буух юм бол дөрвөн бэрх гэдэг. Энэ ингэж буухвал онх гэдэг. Онхыг ингэж шидэж болно. Зүгээр. Дүрмээ өөртөө зохионо гэсний дагуу нислэх боломжгүй байх үед ингэж энэ тээх аргыг ашиглаж болдог. Мөн хашиж нислэх гэдэг ийм арга байдаг. Шагаанууд ижил буух юм бол бүгдийг булаацалж авна. Хоёрыг өг. Шагааг өөрийн болгосон хүн хожино.